Hi guys, хичээлийн удаан удаасан дуучлаарай. Урангоо ийм тавар тоглосон байгаа. Би тоглож байгаа таврын өмнө ингээд тоглож исэн байлээ. Тэгээ би тоглож исэн мэдэхгүй ингээд орсон байлээ. Нөгөө нэг TikTok-оор нөгөө нэг viral болоод биш ээ, нөгөө нэг тий, TikTok-оор болон Instagram-аар, Facebook-аар, YouTube-ээр нөгөө нэг ингэдсэн байхгүй. Тэгээ би тэгэж тоглож үзье гэж бодоод юм яаж байгаа юм бэлээ, тоглож байгаа шүү. Тэгээ би нэг өмнө тоглож исэн билээ. Нөгөө нэг одоо ч нөгөө нэг юу яах хэрэгтэй юм бэлээ штэ. Бүр сайн ингэ дээшээ явж агаад явах хэвээр ингээд доош ингээд эргэлтэд унах хэрэгтэй байлаа штэ. Би тэрний өмнө уг мэднэ. Тэгээ би тэрийг мартаад ингээд доош унаад тэжтэй зогсоогоо доош унсан шүү зөө юу. Тэр нь болохоор бүр 2000 зан бүр гарах юм биш байлээ. Зөө юу. Тэгээ би энэ дээр тэгээд юу яасан? Амар удаан явах юм би мэдсэн. Тэгээ нөгөө нэг би өөрөө хүний бичлэгээс үзчихсэн байхаа л гэж үзчихсэн. Тэгээ нөгөө нэг ингээл яваал идэг байхгүй юу? Яваал явж дуусахгүй. Одоо би бүгдээрээ одоо бүгдээрээ subscribe-ын талаар ярилцгаая. За, одоо бүгдээрээ 38 ширхэг 38 subscribe байна. Удахгүй 40-үлээ. Одоо хоёрхан дутаад байгаа болохоор та нар хоёр ширхэг subscribe дарчих заяа. Тэгээ би 50 followers гээд юу хүрвэл, 50 subscribe хүрвэл би та нарт Тайсуны ичийг харуулъя заяа. Би бүр харуулъя. Би танд бүр Instagram-ыг хэлж өгье. Та надад хай заяа. Тайсуны чинь та нар бичлэгийг харж байгаагүй бол би одоо харуулъя заяа. Би жоох энэ дээр ингээд сонин ингээд явцсан бэлээ. Нэг жоо хоёр тийшээ зайвлаа нэг хэвдэж тоглосон байхгүй нүн, доош биш, доошо хараад уцаа нэг сонин тэгээ тоглосон. Тэгсэн чинь ингээд яваад илээ. Бичлэгээ зогсоогоод ингэж явсан байна. Тэгээ гайгүй яваал унахгүй. Чи ер нь бол унжсэн баха гэж би бол бодоод байна л та. Та нар ер нь доор comment-энд доор хэдэн ямар нэртэй ямар тоглоом тоглох вэ гэдгээ comment-энд бичээрэй. Та нар надтай тоглохыг хүсвэл яг юм юуны доор, comment-ны доор нэрээ үлдээ хийцээрэй. Би бас энэ дээр бас сүүлийн зарлал хийнэ. Зарлал хийн шүү. За юу. За, ингээд одоо гайгүй ингээ явж гин. Та нар одоо надаар ингээд юу тоглолмаар байна гэдгээ comment-энд бичээрэй. Нэрээ бичээрэй. Та нар гээгээл гэдэг нэртэй охин шиг намайг үзээч тээ. Та нар чинь гээгээл ингээд охин байдаг штэ. Тэр охины чи бүр амар үздэг юм билээ штэ. Тэр охиныг бас үзээрэй. Тэр амар өөрөө сонирхолтой юм хийдэг. Тэгээ тэр охин шиг надтай адилхан юм хийгээд like, subscribe дараарай. Би нөгөө нэг царайгаа нөгөө нэг харуулж тоглоом тоглохоо өмнө болсон. Болсон болохоор та нар ингээд юу яаж магадгүй гээд subscribe дарахгүй гээд сонирхолтой хийхгүй байсан байж магадгүй гэж би бол бодож байгаа. Тэгээ нөгөө нүрээ харуулахгүй хийж байгаа болохоор тэрнээс болсон байхаа гэж би бол бодож байгаа, хувьдаа бодож байгаа. Байхгүй юу? Би нөгөө нэг би надад өмнөх бичлэгэн дээр хэлжсэн шүү дээ. Би энэ бичлэг гэдэг edit гэдэг чи бүр аим баш шиг цаг ордог, хөдөлмөр ордгоо гэж хэлсэн. Хэлсэн шүү дээ. Тэгээд ингээд 1000 зан годхоо ингээд хүрч магадгүй гэж би бодож байна. За, одоо ингээд хүрхэн зур чимээгүй болж магадгүй шүү гэж хэлье. За, тэгээд одоо бүгдээ ингээд одоо гол ажиллагаанд оръё. За, одоо тоглоомын тухай ярья. Одоо өөрийнхөө одоо тийм subscribe-ын талаар ингээд яриад дуусчлаа. Одоо тоглоомын талаар одоо ярьж эхлэе гэж би бодлоо. За, одоо тоглоомын талаар одоо нэр мэр гэд яриад ингээд явна шүү дээ. За, одоо бүгд comment-анд нэрээ бичээрэй. Subscribe дараарай гэж хэлье. За, удахгүй ингээд. 40 үлээ 50 өвчүүд би та нартай яа гэсэн штэ Тайсоны хичээн гэд харуулна гэж хэлсэн. Тийм учраас яагаарай. Нэрээ үлдээгээрэй. Subscribe бас дараарай. За юу. Зүү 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 хайртай шүү манайхаа. За одоо бүгдээрээ би бичлэгээ зогсоогоод 500 хүрсэн байлээ. Одоо ингээд 600 хүрэж байна. Ингээд нэг юмсан бичлэгээ зогсоогоод ингээд 700 800 ингээд хүрчүүл надад бүр нэг амар амархан, надад бичлэгээ эдэлгээд ч гэсэн амар ингээд өөр юм ингээд амар хэлцэхгүй ингээд аюу бага амталчаад айгу надад их амар байдаг байхгүй юу да. За та бүгдээрээ гайгүй ингээд манай дүү уг нь ингээд Roblox тоглох гэсэн чинь юу яагаад байлээ? Болохгүй ингээд татсан юм ингээд эмэйл яагаад байлээ? Тэгэхээр дэглээ татаад гэн хэд дэглээ. Тэгээ нөгөө нэг нууц кодыг ингээд зохиодог байхгүй юу? Зохиогоод хийсэн. Тэгсэн би ингээд зохиогоод хийсэн бохгүй. Тэгсэн чинь манай дүү ингээд зохиосон. Тэгээ болцсон юм. Тэгсэн чинь юу яа 6 7 700 шүү дээ. За тэгээ би нөгөө болохгүй байгаад байгаа байхгүй. Там тэгээд iPhone дээр нөгөө суудаж болно шүү дээ. Тэгсэн чинь манай дүүгээ уучлахгүй лээ. Тэгээд та нар iPhone-той бол юу байгаарэ. Яг тийм комментэнд ор тэгээд бичихгүй юу дөө. Тэгээд явуулчихгүй юу. Тэгвэл би та нарт та нар надаа ингээд амар тус болно шүү гэж хэлье. Харин шүү айгу мундаг штэ. Ингээд өдөө хүртэл ингээд 38 ингээд дагагчтай болчлоо. Утгагүй ингээд 40 хүрэхээ би бүр ингээд баярлаад ингээд oh my god одоо 40 хүрлээ гэж би бүр ингээд хичээгээд ингээд байгаад байгаа байхгүй. Тэгээд айгу юм баярлаа бүр ингээд happy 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 дүн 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 happy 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 болоод байгаа байхгүй юу. Тэгээд та нар маань хичээхгүй бах юм. Альс би бага бичлэг тавиад байна уу? Альс бол миний бичлэгээ би удаагаад байна уу? Тэгээ комментэнд ороод бичээрэй. Одоо би юу нь бол коммент гэж уншиж байгаа байхгүй. Коммент гэд амар коммент ярьж магадгүй. Гэт уншиж байгаа одоо ингээ юу хийх вэ гэд та бога бодно. Буцаад хэвэнд ярьсан. Би нэг нөгөө явуулсаар байгаа нөгөө нэг спаунтай скиптэй болохоор нөгөө нэг эвгүй амархан. Та нарын Roblox нөгөө нэг чат бичдэг шүү дээ, нөгөө нэг юм бичдэг. Тэр нь болж гинөө. Миний хувьд чат бичихгүй нөгөө заавчгүй бүртгэл зуртгүй эмэйл шиг нөгөө нэг юм янз бүрийн пассворд нь ихэд ах шиг үйлээ. Тэгээд тэмлүүр ингээд пассворд ингээд хийж байгаа заяа. Тэсэн чинь тэр нь ч гэсэн ингээд болохгүй байгаа даахгүй. Яг ямар учиртай яг яатсан бол гэдгийг мэдэхгүй байгаад байна л да. За одоо би ингээд жоохон зөвлөн яриа. 1200 баяртай. За лайк болон subscribe дарцгаагаарай. Энэ миний нэр шүү.